Хамгийн түрүүнд өөрийн утсандаа вирус байгаа үгөө та бүхэн шалгахын тулд Syrinx гэдэг рүү орно. Syrinx-ээ доошогоо хөтөлөө явуулаад энэ нь зарим хүмүүсийн утсан дээр арай өөрөөр байж магадгүй гэдэг та бүхэндээ хэлмээр байна. Digital Wellbeing гэдэг доо талд нь Battery and Device Care гэж байгаа. Ариу таних сүүлийн үеийн утас байгаа бол Battery гэдэг нь тусдаа Device Care гэдэг нь яг чанх доор нөх тул та бүхэн Device Care гэдэг дээр дараарай. Оронгууд доороос хоёр дахь буюу device protection гэдэг хэсэг рүү та бүхэн орно. Хэрэв та энэ зүйлээ итгэжүүлээгүй бол итгэжүүлэх гэдэг цэнгэр товчин дээр та бүхэн дараарай. Бүх утсан дээр аль хэдийн итгэгдсэн байгаа болохоор хамтдаа scan phone гэдгийг дарна. Ирмээ таны бүх application-уудаар ямар нэгэн malware, өөр янзын вирус орж ирсэн байх уу гэдгийг мань шалгана. Тэгэхээр application-ыг scan хийж байхын хооронд нэг зүйлийг анхааруулгад хэрэгээ таны application-д асуудал байна гэд гаргаад ирсэн үед тэрийгээ та бүхэн uninstall хийж устгахсныхаа дараад нь гар утсаа унтрааж хасаахаа та бүхэн битгий мартаарай. Зарим хүмүүс мань унтрааж хасаагаагүйгээсээ болоод тэр мань хэвэндээ байгаад байдаг. Тэгэхээр та бүхэн бүрэн буюу унтраагаад хасах хэсгийг та бүхэн сонгороо гэж хэлмээр байна. Хэрвээ янз бүрийн таны application дээр асуудал байгаа бол энэ дэр гаргаж ирнэ. Тэрийг uninstall хийх буюу татж авсан зүйлээ татахгүй байхаар та бүхэн гарах байгаа. Хэрвээ таны Chrome ч юм уу те application дээр асуудал гараад та тэрийг uninstall хийх гэсэн тэр маань болохгүй байгаа бол та бүхэн дараагийн шатыг дагж хийгээрэй. Таны вирусцсан байгаа application-ыг устгах гэвэл тэр маань устгахгүй байгаа бол тэр маань цаанаас нь устгахгүй байх тохиргоо хийсэн байна гэсэн үг. Тэгэхээр тэр тохиргоог унтраахын тулд хэдүүлээ хамтаа biometric security гэдэг рүү орно. Хамгийн доод талд other security settings гэдэг рүү хамтаа орно. Оронгууд дээрээсээ 3 дахь device admin apps гэдэг та бүхэн орох байгаа. За энэ маань ямар учиртай вэ гэхлээр жишээлбэл find my device гэдэг энэ Android утас алга болох юм бол тухайн олсон хүн ч юм уу эсвэл хулгайсан хүн унтраах боломжгүй зөвхөн танд ирэх нь байгаа гэсэн үг. Заримдаа орж ирсэн вирус маань өөрсдөө application-ыг энэ дээр итгэжүүлсэн гэдэг байна. Тэгэхээр та бүхэн хэрэв тэрийг унтраахыг хүсэх юм бол энэ хөдөлтөр та бүхэн дараараа дарсан үедээ энэ маань цэнхэр биш итгэжүүлсэн байгаа үедээ цэнхэр байгаа гэдэг та бүхэн харах болно. Ингэсний дараа та бүхэн буцаж нөө устгамаар application руугаа ороод uninstall хийх боломжийг та бүхэнд олгоно. Энэ нь хэрэв таны утсанд вирус scan хийх тохиргоо байхгүй бол та бүхэн өөрсдийнхөө settings руугаа ороод apps гэдэг рүүгээ орно. Apps дотор та бүхэн өөрсдийн татаж аваагүй аль эсвэл ямар нэг нота байгаа application-ыг та бүхэн харах боломжтой байгаа. Энэ нүндэр хэдүүлээ энхүү тоглоом руу ороод хэрвээ та үүнийг устгахыг хүсэх юм бол доод талын uninstall гэдэг дээр та бүхэн дарж олно. Үнэн дээр нэмэлт зүйлийг та бүхэнд хэлэхэд хэрвээ та өөрийнхөө application storage гэдэг рүү орох юм бол танд хин дээр байгаа датаг цэвэрлэх, мөн 3 дээр байгаа cache гэдэг энэхүү хэсгийг цэвэрлэх гэсэн боломж та бүхэнд олдох байгаа. Cache маань ямар очиртай гэвэл төр зургийн мэдээлэл хадгалах хэсэг байгаа. Тэгэхээр магадгүй таны татаж авсан энэхүү application байн вирустай тах юм бол та бүхэн cache-ийн хэсгээ clear cache гэдэг дээр дараад мэдээлэлээ устгах боломжтой. За өндөр та бүхэнд анхааруулхад хэрвээ та бүхэн web browser-ийн application-ыг clear data гэж дарснараа таны орсон бүх нөгөө history буюу түүх нь тэр чигтээ алга болно. Нэгэн цэвэрлэгдсэн байгаа мэдээллийг та буцааж авах боломжгүй байгаа. Хамгийн сүүлийн та бүхэнд өгөх tips and trick буюу татаж авч байгаа application-ыга scan хийж энэ зүйл таны утсан дээр татагдхад аюулгүй юу гэдэг та бүхэн харахын тулд өөрөө settings руугаа мэдээж ирэх орно. Biometric security гэдэг рүү орно. Энийхээ security-гийн Google Play Protect гэдэг дээр та бүхэн орох байгаа. Энэ дээрээ та бүхэн application-уудаа scan хийн. Таны татаж авсан application-уудад янз бүрийн аюул алхаа гэдэг бол энэ дээр та бүхэн дэлгэцэн дээр гаргаж ирэх байгаа. Өнөөдөр та бүхэндээ хэрхэн Android утсан дээр вирусын халдлага орж ирсэн үгөө шалгаж болох, хэрэв тэр халдлага орж ирсэн үед тэрхүү зүйлийг устгах талаар та бүхэндээ tips-ийн чухлыг хүргэлээ. Үүнтэй холбоотой асуух асуулт байвал за энэ найдан дээр ч tech гэсэн аль social platform дээр та бүхэн нээлттэй бөгөөд манай YouTube-ог subscribe-аж энэ хүү бичлэгийг хэрэгцээтэй хүмүүст нь харамгаа таараагаараа ингээд дараагийн дугаар хүртэл түр баярлалаа.